Москвад. Энэ удаа баруун шитэй албал алсын жамхон шүү. Чучаа, чи түмэн хэрэг жолоодож энэнд тусал. За, Ичи хаан. Сүбэдэй, чи өндөр уулыг давж өргөн мөрний гэтлэн алас хол аялах учраас ах төлгөн хайрлан гавлаж ард чиргийн морь зовтлогоохыг эрс чаадлаарай. Ам хүнсэн бас аривлах юм шүү. Агалав уул атар хоёрын өнгөрөхдөн ард чиргийн ан ав ариун хийхийг хязгаарлахгүй бол аяны явц чинь удааширна. Хэн хүн жахаа жирэлгийг чинь зөрчвөл чи барьж хүлээд жодож хуйлдаж болно. Миний таних хүмүүсийг чи дарж авчираад надаар шийтгүүл. Миний танихгүй хүмүүсийг чи мөн тандин чавчиж ал. Сүбэдэй. Энэ удаагийн баруун зүгт хийх аян дайны зам хагас жил үргэлжлэнэ. Зүчээ. Чи түмэн цэрэг аваад тэрний ардаас тусламж мэдлээ. Сүбэдэй минь. Уул талыг туулан ус мөрөн гаталсаар явахдаа хөлөг морьдоо хайрлаж хурдан ширүүн давхихыг цаазлан хориглоорой. Хүнс хоолоо гамнан зам зуур тэр болгон ан гөрөө хийлгэхгүй байх хэрэгтэй. Энэ нь зам зууртаа цаг алдахгүй тустай хэрэг шүү. Хэн нэгэн хүн тушаал зөрчвөл тэрнийг ташуураар занчиж болно. Хэрвээ миний таних хүн байвал над руу хүргүүлээд шийтгэлийг нь даруйхан оногдуулагтун. Хэрвээ танихгүй хүн байвал шууд газар дээр нь цаазлаарай.